Нэг зууртай, нэг зоригтой байхдаа та өөрийгөө таньж мэдэж, өөрийгөө онцлох шинж чанаруудыг ашиглах үед, амжилтын нууц нь алхаад бууж өгөх явдал гэдгийг ойлгох үе. Та дийлдэшгүй хүчээр туслахаар яарах үед, үнэн илэгдэж, дэнж тасархаад, хэлмэг дэсэд дарангуйлж хариу үйлдэл үзүүлэхэд амьдралын зорилго бол Бурханд өгөх явдал гэдгийг та ойлгох үед, зүрх сэтгэлээ нээж, зүрх сэтгэлээрээ харвал адил явдал эхлэхэд, өөрчлөлтийн хаалга өргөн нээдэхэд, хуудсууд ээж дараа нь солигдох үед, үнэн худал хуурмагийг ялах үед, муу зүйл араасаа алга болж эхлэхэд, бүснээсээ дахин төрөхдөө та хавхыг идэвхжүүлэх үед, та довтолгоонд ороход чи сэтгэлдээ бүхийж бие махбодоо захих үед та эртнийгээ санаж байна уу? Үнэн илчлэгдэж хэлбэгдэхэд дагдах хэлмэгдэхэд дарангуйлагч танд хариу үйлдэл үзүүлэхэд амжилтын нууц нь алхаад бууж өгөх явдал гэдгийг ойлгох үед, та дийлдэшгүй хүчээр туслахаар яарах үед, үнэн илчлэгдэж гинж тасархаад хэлмэгдэхэд дарангуйлагчдад хариу үйлдэл үзүүлэхэд амьдралын зорилго бол Бурханд бууж өгөх явдал гэдгийг та ойлгох үед, зүрх сэтгэлээ нээж, зүрх сэтгэлээ нээж, зүрх сэтгэлээрээ харвал адил явдал эхлэхэд, өөрчлөлтийн хаалга өргөн нээгдэхэд, хуудсууд нээж дараа нь салгигдах үед, үнэн худал хуурмагийг ялах үед, муу зүйл араасаа алга болж эхлэхэд, бүснээсээ дахин төрөхдөө та хавхыг идэвхжүүлэх үед, та довтолгоонд ороход чи сэтгэлдээ бүхийж бие махбодоо захих үед та эртнийг санаж байна уу? Муу зүйл араасаа алга болж эхлэхэд, бүснээсээ дахин төрөхдөө та хавхыг идэвхжүүлэх үед, та довтолгоонд ороход чи сэтгэлдээ бүхийж бие махбодоо захих үед та эртнийг санаж байна уу?.